намын дарга Мэйгомби инх бол нийслэлийн Монгол Ардын намын хорооны дарга Сандуу нарын нийслэлийн төр захиргааны байгууллагуудын албан тушаалыг худалдаж санхүүжилт босгох тухай яриа олон нийтийн өмнө илүүлж арт түмнийг бухимдуулад байна. Монгол Ардын усгал намын дарга инх баяр Монголын төрийг 8-ааны хэрэгсэл болгож байгаа энэ явдлыг хэрхэвч хүлэн зөвшөөрч болохгүйг анхааруулж байна. Монголын төрийг худалдчихжээ. Зөвөр албан тушаал худалдаагүй. Тэр нь Монголын төрийг худалдсан байна. Ямар хямтуу Монголын төрийг худалдаж байна. Бидний хувьд мэдээж хэрэг агуу их мөнгө байна. 60 тэрбум төгрөг зөвхөн нийслэлт шүү дээ. Хөдөө оронтыг оруулах юм бол энэ аягуул 2 нугарн, 3 нугарн, тэгвэл 120-180 тэрбум төгрөг байна. Тэгтээ Монголын төрийг гэ бодоод үзэхээр ямар амархан хямтхан худалдаж байна Монголын төрийг. Доллар шилжүүлэх юм бол 60 тэрбум төгрөг чинь 30 сая доллараар Монголын төрийг худалдчихжээ. Монгол Ардын намын удирдлагууд энэ Мэйгомби их хотын Сандуй, тэр Ганбаатар гэсэн юм нөхдөд би нарийн дэнд ийм юм ерөөсө хэмиж зүйтэнд ороогүй баг. Улс орны хөгжүүлэхийн төлөө сонгуульд өрсөлдөж шударгаар ялт байгуулах ёстой. Үүний төлөө ардчилсан нийгэм сонгуулийг оновчтой тогтолцоо гэж хүлэн зөвшөрдөг юм а. Харин 90 жилийн түүхтэй Ардын нам төрийн ажлыг мөнгө олох арга хэрэгсэл мэтээр үнэлж ажиллаж байгаа байдлыг эсэргүүцэх цорын ганц арга зам нь сонгуульд дэмжихгүй байх явдал гэдгийг сонгогч та бүхэнд анхааруулъя. Тэгж байгаа бол энэ усууд ир сонгохгүй байх хэрэгтэй шүү дээ. Залуу үеийн хувьд бол энэ бол айгүй байж болохгүй зүйл ах гэж бодож байна. Хэцүү бах тий. Одоо бид нар ч гэсэн ирээдүйд ингээд албан тушаал дээшлэх юм бол заавал намх өгөх ёстой. А эсвэл заавал албан тушаал мөнгө өгөх ёстой гэсэн. Тийм байр суурийг бол цаавал үзчихэл та. А Монгол Ардын намын одоо ерөнхий нарийн бичгийн дараа аль 2-3 сар шүү дээ. Ер нь Монгол Ардын нам бол яалах нь дамжиггүй, яалах ёстой, яалах ялагдах эрх байхгүй гэж ингэж хэлж байгаа юм л да. Гэхдээ тэгвэл тэгээд сонгуул явуулах ямар хэрэг байсан. Ард түмэн сонголт хийхэд арай бид нар хийгээгүй тэд нар хийцэн байна шүү дээ. Төрүүлээд. За би тэр яамын аавн, тэр хилцээний даргаын тавна. Тэм албан тушаалдар чамааг тавина. Чи одоо миний төлөө яв гэсэн улсууд байгаа шьд. Тэр улсууд чи энд одоо ингэ шудраг үнний төлөө эсэргүүцээд Монгол хүн байж зөвхөн өөрөө нэг 4 жил мэссэн цуун гэж удаал халуурч ийн гэж би бол бодож байна. Би бол энийг эсрүүлчих шүү дээ. Энэ болохгүй шүү дээ. Төрийн албаа авч чинь тамраг үргэсэн эрхтэй үүсгэх бод юутай уусад байна. Одоо улс төрийн сонгуульд бол орох одоо 900 бол үднэс бол болохгүй шүү дээ, тэ. Ардын нам хамтран засгийн газарт ажиллаж байх үед байгаль орчин ногоо хөгжил аял жуулчлалын яамны харьяа газраас үнсэлгүйгээр халагдсан иргэдийн гомдолч төрийн албаны нэрийг халууцуулсаар байгаа жишээ цөөнгү байгаа юм а. Орчин ногоон хөгжил аялал жуулчлалын сайдын оюун хорлын тушаалаар сав газрын захиргааг дахин байгуулах тушаал гараад 2 сарын 26-нд энэ тушаал гараад 2 сарын 27-нд 17 сав газрын дарга нарыг зэрэг ажилласан чөлөөсөн. Ингээд бид нар захиргааны иргэн шүүхт хандсан яамнаас ирүүлсэн тайлбар бичиг инэ. Энэ тайл шүүхт өгсөн тайлбарыг хариуд эднар юу нөгөө юуны үйл ажиллагааны үр дүн мэрэгшлийн түвшингийн үнэлгээг хангалтгүй байсан гэсэн ийм дүгнэлт гаргасан. Мөн эднэрт тэтгэлэг олгосон гэсэн ийм бичиг өгсөн. Гэвч бид нар 4 сарын 15-нд гаргасан энэ бичиг хинэнч тэтгэлэг олгогдоогүй. Аа мөн үр дүнгийн гэрээ хангалтгүй гэхэд гэтэл бид нар 14 оны үр дүнгийн гэрээний биелдэг ихэнх нь 80-аас дээш үнэлгээ авсан байгаа. Би бол төрийн жинхэнэ албан хаагч шалгалт төрийн албаны шалгалт өгсөн удирдлагын сонгуулийн болоход орсон төрийн албан түүний дотор гайлын албанд 11 жил үр бүтээлтэй ажил төрс хийвэл шагналыг зөндөө өгсөн юм ажилтан. Төрийн удирдлаг төв аппарат ажиллажсэн, эрт гацч ажиллажсэн, хөдөө орнотч ажиллажсэн. А гэтэл ч нь бол ингээд миний орон тавьсан ажилтны хараад үтсэн чинь ямар ч төрийн албан шалгалт өгөөгүй. Тэгээд Монгол Ардын намын ажлын албанд ажиллажсэн гэсэн. Тэгээд төр орлон гүйцэтгэгч юм байли. Би бол надад болов тэр нам цасаас самархгүйгээр төрийн албанд бол тууштай доктортой 20-30 жил ажилласан юм шүү. Энэ мэдчилэн төр засагт ажиллах хугацаанд төрийн ажлыг мөнгө олох хэрэгсэл болгосон жишээ цөөнгү байна. Албан тушаалыг 8 алцаж мөнгө осгодог Ардын намын дарга хэлсэн үг хийсэн үйлдэлийнхаа төлөө уучлал гуйх ёстойг Монгол Ардын усгал намын дарга инх баярын зүгээс ч намын нөхдийнхээ хамтаар шаардаж байсныг энэ мэдээллээр уламжиллаа.